Сайд саран гэрэл яамны удирдлагын баг тавуулзаж Монгол Улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан ажлуудыг хэрэгжүүлэн ажиллах үүрэг чиглэл өглөө. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт байгаль орчин, ажил жуулчлалын салбарын 21 томоохон ажил тусгагдсан байгаа юм а. Тухайлах юм бол Улаанбаатар хотын агаарын бохирдлыг 80% хүртэл бууруулах, хөвсгөл нуурын экосистемийн бохирдлд эрсдлийн судалгаа хийх, огоор бүрхэгдсэн талбай хэмжээг 8.6% дүргэх, Цэнгэг усны нөөц, гол мөрний урсгал бүрэлдэх ихийн 55%-ийг улсын тусгай хамгаалалтанд авах. Уулуурхан үйл ажиллагааны улмаас эвдэрж орхих 8,000 гадаадгүй нөхөн сэргээх, ажил жуулчлалын бүтээгдэхүүн үйлчилгээ чанарын стандартыг сайжруулж, өрсөлдөх чадварыг дээшлүүлэн жуулчдын тоог 1 сая хүргэх. Мянганы сууд хүн Чингис хаан цогцлбрын ажлыг цогц байдлаар нь дуусгах зэрэг олон ажлууд багтсан байна. Түүнчлэн салбарын сайд хийгдэх ажлууд болоод төлөвлөгөө эзлэн гарсан учраас одоо хэрэгжүүлэх ажилд цагаатлалгүй орж шуурга хийгээд бүтэмжтэй ажиллахыг газар хэдсийн удирдлагуудад үүрэг боллоо. Инженер технологийн дээд боловсрол